гэдэг авьяаслаг хөдөлмөрч дуучин байгаа. Энэ хүн бол доктор болсон. Жаргаж яваа шүү. Хүн болгон хөөрхөн хаа. хүн болгон сайн сайхан амьдрах. Бүгдээрээ сайн байцгаана уу? Мандагийн ток шоу эхэлж байна. Өнөөдөр ток шоу үзэхээр хүрэлцэн ирсэн үзэгчдээ баярлалаа. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр би нэгэн уран бүтээлч хамт олныг онцлоо ирсэн байгаа. Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн найруулагч Нэм Гаваагийн гарын шавнар нийлэн Гэрэлт медиа группийг байгуулан өөрсдийн анхны уран бүтээл болох Хязгааргүй уран сайхны киногоо хийн тун удахгүй нээх гэж байгаа юм байна. Ингээд энэхүү киноны продюсер Дорж Дэрэм, жүжигчин хариуцсан найруулагч Отгон Тогос, жүжигчин Гарамханд, Пүрвжөв, Цэнд Аюуш нарыг хамтдаа огт авцгаая. Баярлалаа. Та бүхэндээ бас энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр юуны өмнөөс баяр хүргэх зүйтэй болов. Гэрэлт медиа групп гэдэг бас нэг ангийн уран бүтээлчид бас юм уран бүтээлийн групп байгуулсан байна. Бүгдээрээ бас баяр хүргэе дэх үү. Тэгээд бидний яриа мэдээж одоо энэ Гэрэлт медиа группийн уран бүтээлчдийг юу одоо нэгтгэж яагаад энэ группыг хамтран байгуулах болов гэсэн асуултаар яриагаа эхлэе. Юуны өмнө Нандаа ток шоунд хурж оролцуулж байгаа та бүхэнд баярлалаа. Энэ телевизийн бас нэг томоохон баг нь болсон сайхан нэвтрүүлэгт бид бүхэн уран бүтээлчд группээр орж байгаадаа баяртай байна. Гэрэлт медиа группийг ярихын тулд одоо та бидний харж байгаа жүжигчин Гарамханд, найруулагч Гарамханд, жүжигчин Цэнд Аюуш, Пүрвжөв болон бидний одоо 10 гаруй нөхөд маань нэг ангийн хамт олон юм байгаамаа. Хүүхэд залуучуудын театр кино урлагийн дээд сургуулийг бид нэр 2002 онд жүжигчин, найруулагч мэргэжлэр, зураач мэргэжлэр төгссөн нэг ангийн хамт олон. Одоо урлагийн гавьяа зүтгэлтэн найруулагч Нэм Гаваа, соёлын тэргүүний ажилтан жүжигчин Алтан Цэцэг гээд ардын жүжигчин Очирбат. За тэгээд одоо бид бүхний хайртай хүндэлдэг Жанчив Дорж Дашгүй гээд тэр үеийн бүхэл одоо уран бүтээлчд маань хүүхэд залуучуудын театрын уран бүтээлчд маань биднийг үлгэдэж авсан багш нар байсан. Тэгээд энэ багш нарынхаа дэмжлэгтэйгээр бид хүн одоо цорын ганц анги хүүхэд залуучуудын театр дээрээ барилдаг ийм хамт олон байлаа. Тэгээд ангиараа төгсөөд 100% ангиараа уран бүтээлээ хийж мэрэгчлэрээ ажиллаж салбартаа телевиз, театр тийм ээ бүхэл урлагт өөрсдийнхөө тодорхой хэмжээний байр суурийг эзлэх хүртлээр өнөөдрийг хүртэл явж ирээд одоо төгсөөд 10 жил болсны дараа бүгдээрээ одоо нэгдэж хүсэл зорилго, хүсэл мөрөөдлөө биелүүлээ хамтдаа ярьж ирснараа тэр сайхан уран бүтээлүүдээ хий гол нь багш нартайгаа хамт ингэж одоо яг урлагийн сургууль төгссөн ангийнхан бол зөндөө байдаг гэвч бүгд яг ангиараа нийлээд багштайгаа хамтраад бас яг энэ том уран бүтээл дээр гарч исэн цөөхөн болов. Тэгэхээр энэ талаараа бол бид нар бас анхдагч болж байгаадаа баяртай байдаг. Ингээд хүүхэд залуучуудын театрын бүтээгдэхүүнүүд маань өнөөдөр Гэрэлт медиа гэдэг энэ сайхан одоо урлаг соёлоор нийгмийгээ бусдыгаа гэрэлтүүлэх юмсан гэдэг хүсэл мөрөөдлөөр жигүүрлсэн ийм хамт олон байгаамаа. За бүгдээрээ хамтдаа хэлцгээе. За анхны уран бүтээл Хязгааргүй гэдэг кино тун удахгүй нээлттэй их гэж байна. Энэ киног одоо манай нэртэй найруулагч Нэм Гаваагаа найруулсан байна. Энэ киноныхаа тухайд бид нар бас өнөөдөр гол ярих сэдэв маань байгаа. Оюутан байхдаа л тий тэр олон гоё уран бүтээлч хүмүүсийн дунд оюутан байхдаа бид нар бүгдээрээ сургуулаа төгсөж гарчаад тэгээ хизээч салахгүй
хамтдаа уран бүтээл хийнэ гэж мөрөөдөж ярьдаг байсан. Гэсэдэж бид нар сургуулаа төгсөөд тусдаа өөр салбарт өөр байгууллагт мэргэжлэрээ ажиллаж байсан. Тэгээд тэр мөрөөдлийнхөө дагуу 10 жилийн дараа бүгдээ нэгдээд энэ киногоо хийх болсон. Тэгээ гоё зохиол болсон. Зохиолын манай доогийн олсон. Тэгээ доогийн маань энэ зохиолыг олоод багшигаа бид нэр Америкаас урьж авцраад багш маань Америкт амьдарч байсан. Тэгэхэд бид нэр хүүхдүүд ийм кино хийх юм аа гэж зохиолоо явуулаад тэгээ багшигаа Монголд ураад тэгээ бид нэр энэ кинонд орсон. Тэгээд яг манай ангийн гэсэн манай одоо Монголд байгаа манай ангийг хамт төгссөн бүх ангийнх маань энэ кинонд бол их баг гэхгүй одоо бүгдээрээ оролцсон байгаа. Тийм. Тэгээд бас гадны уран бүтээлч нар бас бидний урилгаар ажилласан байгаа. Манай тогсоогч бол манай киноны 2 дугаар найруулагчаар жүжигчээр хариуцсан найруулагчаар ажилласан. Тэгээд манай киноны одоо техник, зураг авалт, тий монтаж, техник талын гэрэлтэлэг бүх юмыг бол манай лог бэлнийх маань хийсэн. Тэгээ бас л бид нар бас яг нэг төгсөлтийн залуучууд кино урлын дээд сургуулийг бид нар бас хамтдаа төгсөж исэн. Тийм залуучууд байгаа. Тэгээд манай кинонд ажилласан. Логтойгоо анхны удаа ажиллаж үзсэн. Тэр сайхан байсан. Тэгээд June Production маань зураачийн групп бол ерхий зураач, туслах зураач. Өнөөдөр маань бол бас June Production бид нартай хамтарч ажилласан. Бас л бидний үеийн бас залуучууд гэх мэтчлэн тэгээ маш олон залуучуудаас бүрдсэн хязгааргүй киноны уран бүтээлчд бол тийм гоё халуун хамт олон байлаа. Тэгээд манай ангийн анхны кино баггүй. Тэрнээс биш бидний ангиараа хийсэн анхны уран бүтээл гэвэл бүр 2 дугаар курст тагт гарчихсан. Хамгийн анх Дармын Батбаярын Баг насны баяртай гэдэг жүжиг манай ангийнхан зориулж бичээд бас яг энэ составаараа багш маань найруулад тэгээ бид нэр тоглоод тэр бол оюутны ажил байгаагүй мэргэжлийн театрт үзэгчтэй олон хоног яг л театрын нэг уран бүтээл болж явагдажсэн. Тэрүүгээрээ анхны ангийн маань бол анхны уран бүтээл бол 2 дугаар курст багт. Тэгээ ер нь тэрнээс хойш хит хитэн жүжигүүд 4 5 6 жүжигэн дээр бол яг ангиараа ажиллаж ингэж орж ирсэн. Тэгэхээр жүжигийн хувьд бол манай анги энэ состав бол ер нь 6 жүжигийн ард гарсан гэдэг бол бас баггүй туршлага хоригдлол цаанд болно. Кинон дээр бол анхныхаа кинонд гарч ийн. Тэгээд нөгөө яг хамтдаа тий эргээд энэ кино руу энэ ангиараа ингээд нэгтгэд их хялбар байсан нь бид нэр оюутан байхасаа энэ составаараа ингээ ажиллаад даадцсан болохоор эргэж ингэж цуглахад тийм хэцүү байгаагүй. Нэмээд хэлэхэд Улсын драмын эрдмийн театрын жүжигчин Цэрэн Болд маань бас манай нэг чухал дүрийг гүйцэтгэсэн байгаа. За мөн Бямцагт ах явна те 80 солиотыг болгон мэднэ. За тэгээ маш олон уран бүтээлчид Дархан Улаан аймгийн театрын уран бүтээлч тэгээд олон хүмүүс орсон. Бид нар хийвэл бүрэл яг честний мэрэгжлийн кино хийх ёстой гэдэг бол өөрөө өөрсөндөө тавьсан босго цензур байсан. Тэгэхээр энийг бид нар яаж яг кино ийм байх ёстой гэдэг тийм бүх шаардлагыг хангаж ажиллахыг хичээсэн учраас одоо түрүүний хэлж байгаа маш олон production баг болвол энэ дээр яг л зураглаач бол зураг авалтаа энэ зураачд бол бүтэн багаараа найруулагчийн баг гэл ерөөсөө яг кинонд байх ёстой бүрэлдэхүүн 100% ажилласан. Дээрэс нь энэ киног маань өшөө тийм мэрэгжлийн болоход бид хүн маш олон зүйл төр хичээсэн. Тэгэхээр кинон дээрээс бас үзэгчд маань илүү харах баг нэг ширхэг хувцсыг хүртэл бид нар тухайн дүрд тааруулж зохиож одоо оюулж хийлгсэн байх жишээний бүхэл бүтэн том байгууламж павильоныг барих гээд ер нь бол эдийн засгийн хувьд ч гэсэн маш өндөр өртөгтэй бүтэж байгаа. Нөгөө төгөр энэ киног ийм мэрэгжлийн төвшөнд байлгая гэдэг хүсэл зорилготой үнэнч байгаагийн илрэл маань бас энэ киногоор харагдах байхаа. Бидний бас нэг зорилт тэр юм байна. За тэгээд мэдээж хэрэг энэ олон дурдсан одоо урагдж ирсэн уран бүтээлчтэйгээ төлөөлүүлж өнөөдөр жүжигчийн хариуцсан найруулагч Отгон Тогсогчийг бас нэвтрүүлэгтээ бид нар хамтдаа орохыг урьсан байгаа. Тогсогчийн хувьд өмнө нь асхит хитэн кинон дээр найруулагчаар 2 дугаар найруулагчаар ажиллаж байсан юм. Энэ удаагийн одоо уран бүтээлийн багийнхныхаа тухайд нэг ангийн хамт олонтой ингэж хамтарч ажиллах надад бол их сайхан ирчвч өгсөн, их гоё энерги өгсөн, их нэгдэж хамт олонч ажлыг хийвэл их ажлын ард гарах гэж зүтгэдэг те. Ийм сайхан залуучуудтай ажилласандаа би үнэхээр их баярлж байна. Яагаад гэвэл би олон уран бүтээлд ажиллаж байсан. Бусдын нь бол би муу хэлэх гээгүй зүгээр ер нь бол те уран бүтээл бол хамтын бүтээл байдаг. Хамтын бүтээл дотроо бас нэг хамт олон ингээд бүрдээд
нэг хамт олон ингээд ажиллана гэдэг сонир байд юм байна. Бүгдээрээ бие биендээ шаардлага өндөртэй дээр нь багш нь шаардлага өндөртэй хүн. Тэгээд одоо энэ зураг аваад гэхэд бүх юмыг бол ингээл графикийн дагуу хийжсэн. Энэ кино анх ингээл кино зохиол бичгээс өсвөлээл найрамдал тусланд очоод найруулагчийн багт бүх хүмүүс яваал, зураач нартайгаа яваал, оператортойгоо яваал кино зохиолыг яаж бичдэг тэр зарчмаар нэхлээл киноны бүх процесс бол яаж явагдах ёстой тэр мэргэжлийн яг ингэж явагдсан. Энэ кино бол ер нь бол нэлээд бол гайгүй кино болох байх гэж би бодож байна. Хамт ажилласан уран бүтээлчд маань бүгдээрээ их уран бүтээл сэтгэлгээтэй. Айгүй залуухан юу мөртлөө одоо жишээл манай логик фильмийн оператор нэргүй манай ерөнхий оператор байлаа. Их чамбаа сайхан зураг авч ялаа. Манай хоёр зураач байна. Бас их сайхан тэр их нүсэр павильоныг барьж тэр их нүсэр ажлыг бол гүйцэтгэлийг их сайн хийсэн. Дээр маш их масс орсон, маш их хүмүүс орсон. Онцгой байдал одоо цагдаа, тэгэл одоо шүүх, прокурор одоо бүх хүчний байгууллагууд одоо оролцсон. Манай ажилд маш их тусалсан Дархан уул аймгийн энэ байгууллагын хүмүүс. Тэгээ их олон хүний хүч хөдөлмөр зарсан юм кино болсон. Тийм болохоор энэ киног бол би нэлээд гайгүй амжилтанд хүрэх кино болох болов гэж бодож байна. Пүжигийн маань хувьд энэ киноны гол дүрийг бүтээсэн байгаа. Тэгээ дүрийнхаа тухайд ярихгүй юу? Альва кино бас нийгэмдээ үзүүлэх нөлөө гэж байдаг. Тэгээ танай киноны одоо гол нөлөө нь юу вэ? Хэлий гэсэн санаа нь юу вэ? Хэлий гэсэн санаа энэ төр бол манай багшийн гол зүгчийг санаа байна. Би өөрөө телевизэд ажилладаг. Телевизэд би олон жил ажилласан. Тэгээд найз нөхдөдөө нийлээд гэрэлт медиа группийг үүсгэн байгуулцаад энэ кино тоглоно гэж би бодоагүй байхгүй юу. За. Зүгээр л үүсэн багшигаа дагаж яваад ажиллана. Би бодчихсон чи багш явахын урд өдөр энэ сэтгүүлч жаргалж чи тоглоно. Гинт дүр хуваарилсан. Би багш болох юм уу? Би болно гэж яхаа чи юу гэж заа. Тэгээ сэтгүүлч ийм залуугийн дүр байгаа. Яг би өөрөө сэтгүүлч найзтай тэдний дунд ажилладаг боловч анзаардагчгүй байсан юм уу? Эсвэл багшийн минь шаардлага арай хүнийг арай өөр талаас харуулах гэж зорж байгаа тэр энэ төр бол хүн түнд туссан л та. Гэхдээ багшийнхаа шаардлага найз нөхдийнхээ тус дэмжлэгээр ард нь гарсан. Тийм нэг бусдын төлөө өөрийгөө золиослсон нэг юм хүн байгаа. Пүжигийн дүрд бол би маш хайртай. Ягаад гэвэл бид нэр бүгдээрээ телевизэд тийм ээ урлаг соёлд ажиллаж байгаа. Одоо ялангуяа сүүлийн үед сэтгүүлчийн эрх маш их зөрчигддөг, амь насаа алдах тохиолдлууд, хүртэл харамсалтай тохиолдлууд гардаг. Тэгвэл энэ сэтгүүл зүй тэр дотроо ерэн сурвалжлах сэтгүүл зүйдээ ямар үнэнчээр хүн ажилт юм бэ? Ард түмэндээ үнэн зөв мэдээлэл өгөхийн төлөө өөрийнхөө амийг хүртэл зольж чаддаг тийм л зоригийг, тийм их нүр хөдөлмөрийг одоо манай сэтгүүлч маань кинон дээр харуулах юм болов уу яах юм бол. Ер нь бол би яг ингээд уучлаарай жүжигчин хариуцсан найруулагч гэж явж байгаа боловч бас яг ингээд эднүстэй анх удаа ажиллаж үзэж байгаа шүү дээ. Тэгээ эднүст бол би бас аюух баярлж байгаа байхгүй яа. Тэгвэл одоо ингээд зураг авалт одоо ингээд бүгд графикийн дагуу явна шүү дээ. Одоо 2 хоног, 3 хоног, 4 хоног байна уу? Одоо 7 хоногийн өмнөөс ч биднес бүх бэлтгээд ажиллаа хийсэн байх хэвээр. Тэгээд яг жүжигчний тоглолтын хувьд бол эдний ангийнхан бүгд өөрсдөө дүрдээ тоглосон. Гаднаас уран бүтээлчд орсон ч байсан. Тэгээ энэ гол ролийн хувьд тэгээ ер нь өөрсдийнх нь тусдаа авсан дүрийнхээ хувьд бол эднээс чамбаа сайн ажилласан гэж бодож байгаа. Яагаад гэвэл бас энэ киноны уран бүтээл гэдэг бол тийм амар ажил биш те. Яагаад гэвэл тэр тухайн кинонд яг тухайн сценд яаж хүн амьдрах вэ? Тэр яаж яваад энэ дүр эхнээсээ яваад төгсгөлд нь юу болох вэ гэдгийг одоо судалж ингэж хийн гэдэг бол тийм амар юм биш шүү дээ. Тэгээ энд бол энэ хүүхдүүд бол аюу сайн ажилласан гэж би бодож байгаа. Би тогсоогч ингэдэг өөрөө сэтгэл хөдлөгөөд байх юм. Кино натур дээр хажууд талаар ямар салфетигнаас тогсоогч натур дээр болохоор ингээл аюу шаардлага өндөртэй шүү дээ манай тогсоогч. Энийг бол ингэх хэвээр та нар чадах хэвээр ингэ гээл хэвээр заримдаа тогсоогчийг эрэхтэй хүнчүү гэж харах шиг тэгээд тэгсэн чинь тэгж тэгснийхээ ард дээр өнөөдөр ингээд нүдэн дээр нь магтах байсан юм уу? Яг жүжигчний ажиллагаан дээр хэлэхэд тогсоогч маань, нэм гаваа найруулагч маань өөрийн арга барил гэдэг бол биднэрт бас маш их
өвөрмөц санагддаг л да. Яагаад гэвэл театрт байхын бид найруулагчаа яаж ажилтгийг мэднэ. Гэтэл энэ хугацаанд бас найруулагч маань Америкт амьдраад Холливуудын компаниудтай бас хамтарч ажилладаг. Маш олон одоо мэдээж хэрэг олон л талын зүйл эргцүүлж тийм ээ бодож тунгаасан байгаа. Энэ кинон дээр ажилласан нямгаа найруулагчийн ажиллагаа нь биднийг бас дахиад шоконд оруулсан баг. Одоо юу гэдэг жүжигчдэд кино зохиол гар дээр ирдэг. Зохиолоо уншиж танилцаад дүрээ бодоод судлаад за тэрнийхээ дагуу жүжигчтэй тоглоно гэдэг бол энэ кинон дээр биднийг ангаалгасан юм нь кино зураг эхлэх гээд байхад зохиол маань гарч ирэхгүй. Эцсийн вариантаар зохиол байхгүй. Бид нөгөө найруулагчдаас яг том найруулагч руу хандж чадахгүй шүү дээ. Тэгээд зөөлрүүлэл эмхтэй учраас тогсоогч нөгөө текст яасан бэ? Маргааш зураг авна штэ гэсэн болоогүй байна. Маргааш нь боллоо. Өдөр 3 цагаас зураг авах байсан. 1 цаг гэхэд гар дээр текст байхгүй. Энэ бол зүгээр магадгүй зарим бас одоо бас адилхан уран бүтээлч хүмүүстээ сонирхолтой санагдж магадгүй. Яг зураг авахын өмнө 5 минутын өмнө текст орж ирдэг. Текстээ хараад тэр бүтэн хуудас сонь 2 хуудас сонь тэрийг цээжлэн гэдэг бас тодорхой хэмжээний ур чадвар. Тэгээд яг тухайн мөчтөө тэр текстээ хараад өөрийнхөө төрсэн сэтгэлгээгээ тэр камерын өмнө гаргах гэдэг болоод бас нэг ёсондоо найруулагч маань Холливуудын зарчмаар бас жүжигчтэй ажиллах, жүжигчтэй төрүүлж үр дүнгийн тоглохгүй тухайн үед гинт одоо уран бүтээлчигээ сорихч байд юм уу тэр реакцийг харуулах тийм сонин шийдлүүд бол кинон дээр их гарсан. Би та хамтдаа киноны трейлерыг үзцгээе. За тийм. амьдрал хайртай. Би бодож байгаа. Төрийнхөө төлөө ичээх хүртэл мэдээлэл дамжууллаа шүү. Ой санамж сайн хөршиг. Тарай хийж тархин зогсоо. Хийсэн иргийнхэн төлөө дахиад хийе. Би өөх удаан тэрчсэндээ. Би ч яг юм чигэрч сайхнаар ч төсөөлнө. Энэ хүн чи өөрийнхөө тоогооч тоо. Би хамгаалагч тагаа. Эмчтэйг энэ байдаг байхгүй юу? Гоёгоц. Миний ээж. Ваа! Ямар үхсний тэр эргэжчүүд аа! Намайг гүйцэтгэж явах шиг бай. За баярлалаа. Ингээ ярилцлагаа үргэлжлүүлье. Тэгээд Аюш маань одоо гол дүрийн бүсгүй болсон. Тэгээд дүрийнхээ тухайд гол дүрийн одоо сэтгүүлч залуу жаргалын ихнэр. Жаргал маань бол одоо юу гэдэг айгу бас их нэлээд тийм адраматай тийм хүн. Тэгэнгүүт би хичнээн тэр ажилдаа дурлаад тий одоо маш олон сонирхолтой тийм үйл явдлуудыг туулж хахад тэр үед нөхөр нь одоо ямар ч байдал гаргасан ч гэсэн яг л нэг тийм хүлээц энэ хүнийг хайрлсан хайраараа бүх юмыг уучлаад хүлээгээд тэгээд твчээд тисээд байж байгаа тийм л эмхтэй л дээ. Асар их одоо юу гэдэг энэ хүнд их асар их хайртай тийм эмхтэй. Энэ бол нэр хүн хичнээн том болсон ч гэсэн хүүхдэрээ байд юм байна л да. Арчаагүй яг л хүүхд шиг л байдаг. Тэрийг ингэж арчиж бөөцөлж идэг эмхтэй хүн ихнэр нь байхгүй. Тэгээ ямар ч үед бол тэгэл юу гэдэг хүн алдсан ч онсон ч дэшээ доошоо өгсөж уруутсан ч тий. найдвартай таалах нь шүү дээ тий. Тэр бол би бол чадлууд гэдэг. Чадаагүй. Найдвартай байсан хэсгийг кинон дээрээс үзэж болно. Яг сэтгүүлчдийн тухай
ховор байдаг тий. Сувирган цэнхэр бол Баццэг ихч маань нэг сурвалжлагч бүсгүй болдог. Тэрнээс хойш юу тиймэрхүү сэтгүүлчдийн талаар кино байсан болов гүн болов. Би бол одоо дисэн ядан хүлээж байна. Нөгөөтэйгөр сая аюушийн ярианаас бодлоо л да. Ер нь яг үнэндээ уран бүтээлчдийн ар гэр гэдэг бол их дисвэр төвчээр шаарддаг. Баяр ёслол болохоор нөгөө ихнэр нь байдгүй, нөхөр нь байдгүй. Тийм л ганцаараа ч юм шийдэг штэ тий. Ерөнхийдөө бол яг тийм тийм юу гэж байгаа. Хажууд нь байгаа хэрнээсээ ганцаардж идэг тий. Тэр хүн өөрөө ингээд өөрийнхөө ертөнцид ингээд юмаа хийгээд уран бүтээлч нэг эсвэл нэг хөгжмийн зохиолч байлаа гэхэд өөрийнх нь уран бүтээл нь гараал тий. Өөрөө тэнд амьдрал ингээд гоё яагаад идэг. Ясан дээр ханин наан хоол унд бүх юмыг бэлдээд ингээд хэрнээсээ хажууд нь хань нугаарнээсээ өөрөө дотроо ганцаардж идэг тийм эмгтээчүүд байдаг штэ. Гисэн хэдий ч тэрийг нөхрөө буруутгахгүй хайрласаар л байдаг тий. Бүх юмыг хүлээн зөвшөөрөөд ойлгодог. Эцээ ер нь жоохон хилж үзээд мэдээж ирэг амьдрал зөрчил байна тий. Амьдрал зөрчил байдаг хэдий ч эргээд тэр хайраараа тэр бүх сайхан одоо юу гэдэг хязгааргүй тэр хайрынхаа үрээр ингээд бүх юмгээ эвцэлдээд үнэхээр л одоо ингээд нэг тийм гой хайр өгдөг штэ нэг тийм хүндлэл тийм л дүр байгаа юм л да миний дүр тийм. За гармахын хувьд бол бид Монголын үндэсний олон нийтийн телевиз хамтдаа ажиллаж байсан. Би гэхдээ таныг жүжигчин гэж бол мэддэг, найруулагч гэж мэддэг байлаа. Одоо ингэ ангидаа ороод явчихлаа юу ч тоогоочч болсон, ер нь эсвэл жолоочч болсон, ер нь юм хийжтэй. Бид нар бол баг дээр ороод ирэхлээр тэгээ дөрөвний нөгөө тогсоогчийн хэлснээр за ингээд багштай ч ажиллана гэдэг бол ингээ мөнхийн бэлэн байдалд байх хэрэгтэй шүү. Би юу ч хүсч магадгүй. Тэгээ бид нар өөдөөс нь тэгжсэн байхгүй. Тогсоогчээ санаа зовлтгүй. Бид нар шавнар нь олон жил хамт ажилласан, олон жүжигэн дээр хамт ажилласан. Ер нь бол бэлэн угаасаа сурцсан гэдэг. Тэгсэн харин театр кино ирж арай өөр юм. Биднээс орсон театрт бол дандаа бэлэн байдалтай байна. Бид нар бэлэн гэж шаардсан юм. Тэр ингээл нэг театр дотроо л юм чинь. Кино айгүй хязгааргүй орон зайтай байна. Хот дарах ингээд хол их олдох багш маань импровизац бас хаяа бүр гинтийн асар бид нар бүр шокнд ороод дарахын тийм юм байх уу гэж бүр ингээд гайхтлаа тий. Зургийн дарга тогсоогч маань доогийн маань бүр ингээд хідэн тишээ бид нар ингээд тарж буцаад явсан ч олдоход аюул хэцүү. Зааргүй юм нэг шүү. Тэгэж нандаа бодлоо. Бид нар натур зураг авалт Дархан уул аймагт явагдаж байгаа. Тэгэхэд нэгэнт очсон газар тэндээс бүх юмыг зохицуулах хэрэг гарна. Зүгээр төсөөлөл одоо зүгээр санаандгүй Дархан орох хүмүүсээ бол Дархан нэг гоё том дүүжин гүр байдэн шүү дээ. Тэр цагаан өнгөтэй болцсон байгаа шүү дээ. Будсан шүү дээ. Гэхдээ зүгээр жишээ шүү дээ. Найруулагч маань хүсдэг байхгүй. За одоо өнөөдрийн зураг авалтанд нэг сайхан арцууч утаа май таммаар байна. Аргал асаагаатхаа. Аргал аваад ирэнгууд энэ наргалт чи юу юм бэ? 10 шуудаг аваад иргээд пер хийж гараад 10 шуудаг аваад ирнэ. Гэтэл одоо кинонд маань тэр зурагнаас нэг ч ороогүй байх чинь. Тэгэхээр тэр кинонд ороогүй ч байсан тэгж их хүмүүсийг хөдөлмөрлүүлж, ажилуулж, юмыг ингэж үнэн сэтгэлээс нь хийлгэж чаддаг. Одоо чи зүгээр л бодолтой бүхэл бүтэн ингээд 10 гаруй өрөөтэй том павильон, байшин байгууламж барьчаад байжээл маргаашийн зураг авалтанд энэ бүх орчин цав цагаан өнгөтэй байх ёстой гингууд бид нар шоконд ороод шинжэнгөө бодоод битүү болгоод маргааш нь цав цагаан болгоно. За хэвээ багшаагаа ярилцуулчлаа гэж ядл сайн байна зураг дууслаа. Маргааш энэ далаа шиг битүү хөөс болго гэж дахиад шоконд орж байгаа. Гал команд руу ноцтаал хөөсөө өгөөч л гэсэн чинь улсын нөөц дуусчихна гэдэг. Үстэй тэр хөөсийг тэгтээ хийсэн киноноос хараарай. Дүү. Тэгээ хүүтэрсэн маш болоо тэр аргал маргал дүүх бол айгүй ховрын юм байна. Хурандагийн дүр бүтээсэн гэж байсан те нэрэ. Дүрийнхээ тухайд аргалаас шок хурандаар орсон. Аргалчнаас хурандаа аваад дээшээ явчлаа. Тэгээ хурандагийн дүрд хуваарлагдсан. Тэгээд тэр дүр дээр ажилласан 50 гаруй насны хурандаа гэдэг нэгдүгээр тэр нь хүндрэлтэй байсан. Тэр цол нь өөрөө их гоё юм билэ. Яг ингээ хурандаа хувцс. Тэр цолыг зүгээд нөмрөөд ингээд яхад хүн өөрөө ирэхгүй бас нэг ингээд ингээл нэг бүр ингээл шууд ингээ тийш яваад. Шууд хурандаа ангийнхантайгаа хүртэл арай өөр харьцаж ихдээ ингээд тэр миний юм хүмийг орт үлдээ мортултаа гэж ингээд
Тэгээд тэр цол нь өөрөө би зүгээр дотроо л тэгж бодож байна. Энэ цол нь өөрөө надад их нэмэр болж байна да, их тус болж байна да ингээд их гоё юм байна гэд. Тэгээд бид нэр тэр хүчний байгууллагынхантай хамтарч ажилласан цагдаа онцгой байдал энэ тэр. Тэгээд тэднийхэн чинь бол тэр цолны ирэмбээр мундаг ажилладаг хүмүүс чинь намайг кино зурганд орох гээд ингээл зогсож яхад ингээл хатсан зөөлрөөсөө хурандаа гэл ингээл тэгээд би чинь ингээд ус мус байна уу ингээд тэгээд ингээл тэгэхээр ингээл тэгээ хувцас тайлал дараа нь ингээд явж яхад чамаг ингээ хурандаа хувцастай байгаа тэгэхээр ингээ халдаж хамаагүй юм ярьж болох айгүй хэцүү гэж гитлээ тайлцгаа гэхээр тэр цол өөрөө л ингээл тэр юмыг өгөөд л байсан. Тэгээд л одоо хэрвээ гайгүй болсон гэж үзвэл тэр цол бас их том нэмэр болсон да миний тэр ажилласан дүр дээр. Тэгээд тэр хурандаагаас унахад амар гэдэг шиг одоо би бас айгүй байсан байхгүй. Бид нар ч ерөөсөө л түрүүн тогсоогч хэлсэн шүү дээ. Ангиараа хүн болгон их бага хэмжээний нэг дүр бүтээн. Дүр бүтээхийн хажуугаар бүгд арын албанд бүгд давхар ажиллана. Тэнгуут чинь би чинь бас давхар ингээл нөгөө зургийн даргийнхаа ажлаа хийгээл дүр мэн болохоор сайдын дүр байхгүй юу? За жимбэтл суугаал сайдаа тоглоол зураг дууслаа гингууд тэндээс ой дооги юу аргалдаа яв. За гэдэг. Ямар дээшээ доош уунж босч байна тий. Тэр яг тэр болгоны ард ерөөсөө бас энэ анги хамт олон гэдэг чинь айгүй түшигтэй л дээ бид нар бүгд нэгэн зураг авалт хийж яхад нөгөө хэд нь бүгд хүлээж яадаг ажлаа хувааж аваад явж яадаг. Тэгэл одоо энэ ангийнхан маань тэр оюутан байсан шигэ өнөөдөр яг ийм гоё сайхан халуун дэврэн сэтгэлтэй ажиллаж байна. Бид нарт өшөө илүү жил ирэх тусам туршлага сууж байна. Зүгээр хамгийн наазахын жишээгээл бодоход бид нар шинэ жил болгоноор ангийнхаа бүх хүүхдүүдээр тойрж яваад өвлийн өгөн болоод бэлэг өгөөл ар гэртээ бүгдээр айгуугай халуун дотноор амьсгал бүрдүүлээд ямар ч санаа зовх зүйлгүй бидний ажил 50 явагдана гэдэг үндсэндээ ар гэрээ эхлээд 50 болох асуудал байдаг. Тэгээд энэ мэтээс ингээ харахад бас ингээл манайхан чи Facebook энтергээ групп байгуулсан. Тэгээд тэн дээр нь ингээд хүмүүсийн сэтгэлдлүүд харахаар их гоё ямар гоё юм бэ хамт олноороо ингээ нэг нэрээ явдаг ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ бол бидний дотор байгаа мөнхийн баримталж явах нэг нэгэндээ нөхөрлөлтөд үнэнч байх гэдэг зүйл бол бүх юмны л одоо суур фундамент нь болж өгд юм болов уу? Энэ дээр би кинондор жоохон эрхлэнгүй байсан байхгүй юу? За. Нэгдүгürt гол дүр гэдэг үднээс над амар их зураг өдөр болгон зурагтай байдаг учраас эдгээр намайг хэр орохтой нэг аргал маргал төвлөгчихгүй л дээ. Хайрлаад байдаг. Аргалыг бол сайд хурандаа хоёр л. Би ер нь бол эдгээр намайг ер нь бол ингээл бөөцөлөл байсан. Чи одоо маш их зурагтай учраас чи өглөө 6 зурагтай орой залгаа зурагтай учраас чи амар зурагтай хүмүүсийг яг амрах гээд ингэхээр нөгөө төгшөр хөдлөөд за эдгээр минь яаж байгаа ядаж хажууд нь очиад ингээд анивцсан өдтэй ч гэсэн ингээд сууж игээд. Яг тийм нэгэндээ ингээд амар хайртай болохоор хайр гаргаад ахаар буцааж нөгөө хайр гарах шаардлага гардаг байхгүй. За эдгээр намайг амар гэсэн юм чинь ингээд ингээд хайж болохгүй. Тэгээ очиж ингээд хажууд нь байгаа л юу хүмүүс нь тусалцаал тэгээ авчирсан аргалыг нь хажууд тийш тавих ч юм уу. Тиймэрхүү ойр зургийг хийгээл. Тэгэл анги хамтлаганд их хайртай байна. Ерөнхийдөө манай энэ кино шүү дээ. Тэ ингээд 40 тоног дархан зураг авлаа л да. За. Тэгээд 40 тоногт одоо биднес чи нэг оюутны байранд ингээ хоёр давхар ингээд цоош нь одоо энэ дархны уул уурхайн коллежийн оюутлагын төслөө баригдсан цоош нь байранд биднес бараг 2 сар болсон болд өглөө. Тэгээ яасан гэхээр тэнд байх биднес чи ингээ бүгдээр ингээ 2-2-ороо 3-3-ороо ингээ өрөөнд байрладаг байхгүй юу. Байрлал тэгэл одоо өглөө босоод тэгэл бүгдээр ингээ тус тусынхаа ажлыг хийгээл тэгэл ингээ биднес нэгсэндээ ингээ аюух биеиндээ тассан байхгүй юу. Тэр дунд чинь одоо ямар ч одоо уран бүтээлт чинь ингээд ямар нэгэн ингээд заримдаа зөрчил гарна шүү дээ. Муудалцах юм гарна. Тийм байсангүй биднес. Яаж энэ ажлын ард гарах вэ? Яаж энийг хурдан бүтээх вэ? Яаж энийг одоо нэм гаваа найруулагч чи өөр их ритмтэй хүн шүү дээ. Тэр ритмд нь баг биднес чирэгдчих гээд одоо ерөөсөө аюух гэсэн. Тэгсэн мөртлөө бүгдээрээ тэр байранда амьдраад ингээд бол өстой оройд ингээд нэг өдөр л биднес нэг амарсан юм а тий. Тэгэхэд нэг өдөр амархад бүгдээрээ амарч чадахгүй. Бүгдээрээ мөнхийн юм ажилтай байсаар байгаад эрт арай нэг эрт ирээ за өнөөдөр ингээд амарх нэ гэд 21 7 цагийн үед ч илүү тэр бол биднес бүр гайхамшигтай эрт байхгүй юу. Тэгээд тэр амарлцын чинь тогсоогч яасан шүү дээ. Ганц өдөр эрт амарх нэ бүгдээрээ яах вэ гингууд за бүгдээрээ павильонынхаа ханаа будаж амръя гэж. Тэгэл ажилласан даа. Тэгээд нэг тийм амар итгэвчтэй. Тэгээд
нэг ингээ бөөндө тоглоод сууж ингэж завдсангүй. Тэгэл одоо юу хэлэх гээд байна гэхээр тэнд бол биднээс яг ингээд баг 30 хэдэн хүмүүс ингээд байрлаад ингэж яхад бол биднээс үнэхээр энэ тэр нөхцөл байдлыг бүрдүүлж өгсөн тэр би Дархан уул аймгийн политехник уул уурхайн коллежийн захиралтай мөнгөн дуулга тий. Тэр залууд бол бүр өстө маш их баярлалаа гэдэг бүр танаа нэвтрүүлгээр дамжуулж бүр ингээд уламжламаар байгаа байхгүй юу. За бүгдээр баяр хүргэе. Хамт олон. Ер нь бол тэгтээ Дархан уул аймгийнхан бол биднээс бол үнэхээр зүрх сэтгэлээрээ тусалсан. Найруулагч маань ярьжсэн байхгүй. Дархан миний амьдралын те маш чухал том үе өнгөрлөө. Залуучууд театрыг бас тухайн үед удирдах явсан, үүсгэн байгуулж явсан. Дээрээс нь миний гарын тавруу киноны зураг авалт Дархан хотод хийгдсэн. Одоо дараагийн кино энэ 100% Дарханд хийгдэх нэ гэж их гоё бэлгшээлтэй. Бүгдээрээ ярьцлага төр завсарлаа. Одоо үзэгчдтэй би зар сурчлага хүргэн. Үүний өмнө мэдээлэл хүргэх гээд манай нэвтрүүлгийг Хүннөө Airlines компани дэмжиж ажилладаг. Тэгэхээр Хүннөө Airlines компани Улаанбаатар хайларын чиглэлд 7 хоног бүрийн лавг гарагт одоо шууд нислэгийг хийж эхэлсэн байна. Тэгэхээр хайлаар бол одоо Хятадын бас хот гэдгийг үзэгчд маань сайн мэдж байгаа. Аялал жуулчлал худалдаа үйлчилгээ хөгжсөн энэ хотыг монголчууд манаас 7 хоног бүр зорих боломжийг Хүннөө Airlines компани олгож байгаа юм байна гэдэг мэдээллийг үзэгчдэд хүргэх гээд таатай байна. Ингээд хэсэг хугацааны сурчлагын дараа эрг уулзцгаая. 2013 оны 8 дугаар сарын 1-ээс эхлэн Улаанбаатар, Бангкок, Улаанбаатар чиглэлд нислэгийн тоогоо нэмэгдүүлж 7 хоног бүрийн пүрэв нэм гаргуудад тогтмол шууд нислэг хийж эхэллээ. Хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннөө Air. Дурлын амт бодлоос гардаггүй тэр ламт Бидний хийх дуртай сонирхдаг зүйлс амьдралыг илүү идэвхтэй, жаргалтай болгодог. Идэвхтэй амьдралын амт Пута Актив. Жетийн тухай товчхондоо хэлэхэд чанартай сургалт, чадварлаг багш нар тухлаг орчинтай. Тэд биднийг бас чамааг амжилтанд хүрэхийн тулд бүхнийг хийдэг. Сургалтын хөтөлбөр Cambridge-ээр апдейт хийгдсэн. Жетэд сурч байгаа нь миний амьдралаа хийсэн том алхмуудын ерөнхий анги IBT TOEFL ангуудаа эсэл тавж эхэллээ. Jet School of English. Golden Gym Fitness Club 2014 оны анхны жин хасалтын уралдааныг 2 салбартаа зэрэг зарж эхэллээ. Урт насны хүсдэг, улам ихийг бүтээхийг эрмэлздэг. Насхүйс мэдлэг боловсрол өндөр нам харгалцахгүйгээр хүн бүр уралдаанд оролцож, илүүдл жингээ хасч, өөртөө итгэлтэй амьдрцгаая. Илүүдл жингээ илүү хайсан нь энэ машины эзэн болно. Зөв альбар цогц фильтр таны нэрийн хуудас. Таны нэрийн хуудас Golden Gym Fitness Club. оны 8 дугаар сарын 1-ээс эхлэн Улаанбаатар, Бангкок, Улаанбаатар чиглэлд нислэгийн тоогоо нэмэгдүүлж 7 хоног бүрийн пүрэв нэм гаргуудад тогтмол шууд нислэг хийж эхэллээ. Хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннөө Air. Бодлоос гардаггүй тэр ламт Бидний хайр дурлал, нэр бүл амьдралыг илүү идэвхтэй, жаргалтай болгодог. Идэвхтэй амьдралын амт Пута Актив. Жетийн тухай товчхондоо хэлэхэд чанартай сургалт, чадварлаг багш нар тухлаг орчинтай. Тэд биднийг бас чамааг амжилтанд хүрэхийн тулд бүхнийг хийдэг. Сургалтын хөтөлбөр Cambridge-ээр апдейт хийгдсэн. Жетэд сурч байгаа нь миний амьдралаа хийсэн том алхмуудын ерөнхий анги IBT TOEFL ангуудаа эсэл тавж эхэллээ. Jet School of English. Golden Gym Fitness Club 2014 оны анхны жин хасалтын уралдааныг 2 салбартаа зэрэг зарж эхэллээ. Урт насны хүсдэг, улам ихийг бүтээхийг эрмэлздэг. Насхүйс мэдлэг боловсрол өндөр нам харгалцахгүйгээр хүн бүр уралдаанд оролцож, илүүдл жингээ хасч, өөртөө итгэлтэй амьдрцгаая. Илүүдл жингээ илүү хайсан нь энэ машины эзэн болно. Зөв альбар цогц фильтр таны нэрийн хуудас. Таны нэрийн хуудас
бүтэс Golden Gym Fitness Club. оны 8 дугаар сарын 1-ээс эхлэн Улаанбаатар, Бангкок, Улаанбаатар чиглэлд нислэгийн тоогоо нэмэгдүүлж 7 хоног бүрийн пүрэв нэм гаргуудад тогтмол шууд нислэг хийж эхэллээ. Хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннү Эйр. Баярлалаа үзэгчдээ. Нэндэгийн ток шоу үргэлжилж байна. Манай нэвтрүүлэгт хязгааргүй киноны уран бүтээлчид өнөөдөр урагдаа оролцож байгаа хэлээ. Өнөөдрийнхөө зочдыг бид Апо цэвэрсаар дайлж байгаа. Та бүхэн манаас усуугаарай. За ингээ бүгдээр ярилцлага үргэлжлүүлье. Тогсоогчийн хувьд өмнө Нямгаваа найруулагчдаас кинон дээр одоо найруулгаар хамтран ажиллаж ирсэн үү? Ямар бүтээлүүд байгаа вэ? Ер нь бол Нямгаваа найруулагчийн нэлээд олон уран бүтээлд бол би туслах найруулагчаас нь ингээл эхлээд ажилласан. Одоо бой кино байна, одоо догшин утгатын сахиус гээд Данзаа Аравжагийн тухай кино байна. Газар шороо минүзэ гээд одоо Маамгаан зохиолоор хийсэн кинонууд одоо түүхэн 2 том кинонд бол би ажилласан байгаа. Тэгээд ерөнхийдөө Нямгаваа найруулагчтай нодлон гэхэд бол 19 уран сайхны кино, богино хэмжээний уран сайхны кинонд ажилласан. Тэгээд ер нь Нямгаваа найруулагчтай бол нэлээд уран бүтээлд хамт ажиллалаа. Тэгээ явтаа бид бол одоо зан занга авчээ, бид бие биенээ мэддэг болжээ. Одоо хамгийн гол мань үнтэй нодлон би 19 кинон дээр ажиллахад 98 9 оноос хойш Нямгаваа найруулагчтай ажиллаагүй байжгаад ажиллахад бол маш их нөгөө ирч хүчтэй байсан, яг хэвээр байсан байхгүй. Зан зангаа авсан хүмүүс бие биенээ мэддэг хүмүүс хамт ажиллах аюу амар байдаг байхгүй. Тэгээ тэрэндээ бол надад бол нэг түртгч юм байсангүй, хэцүү ч юм байсангүй. Биднес ч одоо ийм байлаа шүү дээ. Одоо ингээд кинон тоглоно тий би одоо жүжигчнэр тоглолоо гэж бодъё л доо. Тэгэхээр юу шүү дээ ингэдэм билээ. Найруулагч нь биднес замч нөхгүй болохоор биднес ингээд гайхаад энэ болоод байгаа болохгүй байгаа мэдэхгүй шүү дээ. Бид нар одоо бидний үеийнхэн бол найруулагчтайгаа ажиллаад ингээд одоо шил Нямгаваа найруулагч бол одоо ингэ хэрэгтэй, ийм тоглолт хийх хэрэгтэй, энэ юм байна, тэр нь тийм байна гэдээ ингэ яриад өгдөг. Наад чинь болохгүй байна гэд ингэ хэлдэг дээ. Нэгсэн доо эргээд мань үнтэй ажиллах жүжигчний уран чадвар дээр шүү дээ. Эргээд суралцахаар юмнууд гарч идэг байхгүй. Аяйгүй зүг замжинуудыг өгдөг. Хүмүүс болохоор тэгэхээр нөгөө уран одоо ингэ залуу найруулагч нартай ажиллахаар болж та болж гин гэдэг. Тэгэхээр тэр ерөөсө буруу байхгүй юу? Биднес ч өөрсдөө дандаа юм шахуулж, хилүүлж тий одоо болохгүй юмаа хилүүлж ингэж ажиллаа сурцсан хүмүүс юм байна. Тэрэн шигээ би өөрөө бас хаа нэг ингэ харахгүй тэр чинь яг ингэ болохгүй байна ч аяга буруу харж байна ч гэдэг юм уу тий. Ингээд энэ хүн өнөөдөр тоглолт хийхэд буруу нэг харц гэдэг бол хамгийн чухал кинонд буруу л харахад буруу л ингэх юм бол тэр бурууддаг л байхгүй. Тэгээд тэр тал дээр бол эдний багш бол үнэхээр одоо маш том сургалт явуулчихсан. Та ер нь бол жүжигчин хүн шүү дээ. Хэдийнээс эхлээд ингээд кино найруулж эхэлсэн юм бэ? Яагаад найруулагч болчихоо бас? Үгүй эн чинь юу шүү дээ. Ерөөсөө би яг одоо энэ найруулга зүй энэ бол судалгаар нь ордог болохоос биш шүү дээ. Би жүжигчин хариуцсан тий. Жүжигчин хариуцна гэдэг чинь жүжигчний тоглолт хариуцна. Жүжигчнийг энэ дүрд энэ жүжигчин тохирохгүй юу тий? Сонголтод оролцсон. Сонголтод бол бас эрх нөлөө бүхий байдаг тий. Тэгээ ингээ эн чинь бол би одоо 1990 оноос эхэлсэн шүү дээ. Тэгэл давхар ингэж явсаар байгаад ингээд ийм болсон л доо. Тэгэл сүүлдээ ч одоо зургийн дарагч хийж үзлээ. Тэ продюсер хийж үзлээ. Тэгээ инхээр чинь яг та биднес ч нөгөө нэг уран бүтээлч хүмүүс ч юм руу л орж ажиллаж амьдардаг хүмүүс шүү дээ. Тэгээд биднес ганцхан өнөөдөр би жүжигчнийхээ ажлыг хийчихэд ингээд баяртай гэж явахгүй чинь гэдэг бол бас их том даваа. Жүжигчин болгон найруулагч болохгүй шүү дээ, тий? Амаргүй л дээ. Амаргүй тий. Тэгээд эмэгтэй хүн тий. Тий. Тэр киномен өөрөө баялагтай. Тий, сэтгэл хөдлөлөд авах. Тэгээд бас сонирхуулж хэлэхэд үзэгчдэд сонирхуулж хэлэхэд киногоо бид нар бас олон талаас нь хүмүүстэй хүргэхийн тулд бас нэлээд олон оролдлого ажиллагаануудыг хийж байна л та. Кино маань өөрийн гэсэн
одоо сайхан дуутай бүтээлүүдтэй болж байгаа. Тэгэхээр энэ кинонд маань 2 дуу бид нар зориулж хийгдэж байгаа. Эхний маань дуу дөнгөж өнөөдөр одоо студиэс бэлэн болоод шинэ дуу маань мэндэлж байна. Тэгээд энэ дуун дээр маань урлагийн гавь цэцгэлтэн одоо хөгжмийн зохиолчтой холбооны тэргүүн Бэм Баяр гэж одоо Мориун уурын дарваа шагналыг авсан тэр агуу хөгжмийн зохиолч маань ай хийж ган очир гэж одоо Камерта 8 тасны бараг бүхэл дууны шүлгийг зохиож ирсэн тэр мундаг яруу найрагч маань шүлгийг бичиж хязгааргүй гэдэг энэ уран сайхны кинонд зориулж цоо шинхэн дууг хийсэн байгаа. Тэгээд энэ дууг хинээр дуулуулах уу гэдэг маш олон одоо санаа бодлууд уралдаж энэ дууг хэн амьлуулж чадах уу гэдэг дээр бид бас бүгдээрээ хоорондоо ярилцаж шүүж тунгаасны эцэст одоо маш чадварлаг залуу дуучин бидний хувьд бол тэр хүний хоолойг бас шүтэж биширдэг тийм гайхалтай нэгэн бүсгүй маань энэ дууг бол үнэхээр гайхалтай амьлуулсан байгаа. Тэгээд тэр дуугаараа ч гэсэн бас өнөөдөр Нандайда нийт одоо манай нэвтрүүлэгтээ өргөдөө ирсэн залуучуудаа үзэгчтэй зориулж бэлэг бариул яасан бэ гэж бодож байна. Тэглгүй яах вэ? Баярлалаа. За энэ бүгдээрээ студидтэй дуучин хязгааргүй уран сайхны киноны дууг дуулсан дуучин үзэсгэлэн бүсгүй Маралжингой хамтдаа тавцаа. Ханаас эхэлдэг хант хөсгөх хизээ дүрлцэж хизээ унтрах Hadi donduruz bu da mesih
сонсдог. Зүүн таалагдав. Аяастаа таалагдлаа. Чин гоё. Энэ юм студи сонсохоор үнэхээр гоё юм байна. Тэгээд Марлаа маань яг л миний одоо энэ кинонд бүтээсэн ч байх те. Ажилласан. Дүрийн одоо өмнөөс те болроогийн өмнөөс тэр олон тэр хайрт тийм гоё мундаг эмэгтэйчүүдийн хайрын өмнөөс маш гоё дуулсан байна. Марлаа бол үнэхээр гоё доттой маш гоё дуулсан байна. Тэгээд уйлтал дууллаа шүү. Бид чинь нөгөө өөрөөсөө анхудаага сонсож байгаа. Анхудаа сонсож ямар сэтгэл төрөө тэгээд нөгөө анх энэ Бямбаяр хөгжмийн зохиолчийн дуу Дахны театрт нөгөө төгөлдөр дээр тоглож ингээд тэгэхэд ерөөсөө хүрээгүй байхгүй юу. Яг тэгтээ төгс нөгөө юу дахилт нь айгүй аялгуудаа сонсогдоо бос нөгөө тэр нь ингээд бас үгээ хараад өөрөө бас нота хараад ингээд юу энэ ч бүрс амар хит болохоор зохиосон дууссан байна. За хол явах болтугай. Дэмжээрэй манай. Тэгэхээр манай кино маань энэ хязгааргүй гэдэг энэ дуунаас гадна одоо манай хүүхэд залуучуудыг байлдан дагуулдаг гандан буурахгүй гэдэг хамгийн хит болсон дижитал юм маань манай киноны дараагийн дууг одоо бас дуулж байна. Ингээд тун утахгүй үзэгчдийнхээ хүртэл болгоно. Ингээ хоёр дуу киноны маань үндсэн дуу болж явж байгаа. Тэгээ манай өнөөдрийн ток шоуны үзэгчид бас их азтай байна. Энэ киноны хамгийн анхны сонсогчт нь болж бас үзэгч нь болж чадлаа. Тэгээд бүгдээрээ одоо үзэгчдээсээ бас асуулт авъя. Манай нэвтрүүлгийг үзэхээр хүрэлцэн ирсэн үзэгчд маань зочдоо сонирхсан асуултаа асуух боломжтой. Уран бүтээлчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд оюутан байхдаа нэг анги гэсэн штэ тий. Тэгээд оюутан байхдаа одоо аюу шигч ямар байв, дог яах ямар байв, одоо тэр үеийнхэн ямар хүүхдүүд байсан бэ гэдэг нэр. Би их хөдөлмөрч оюутан байсан. Би энэ ангида бас арай жоохон сүүлд орж ирсэн байхгүй юу? Яг хойд амьдралын шалтгаанаар тэгэл нэг жоохон хоцорж байгаа л ороод ирээд. Тэгээ орж ирэнгуудаа би ч нэг шинэ оюутан эднэр чинь зангаа авалцсан хизээний жүжигчд болцсон даа. Би чи яг 10 жилээ төгсөөл орж ирээл. Хамгийн залуу ингээд яадгийг. Торонхай нэг улаан цамцтай жоохон оюутан ирээл анхны зугаалгаар л өстэй бяра харуулсан да өстэй. Энэ ангид би байр суурь олж авахын тулд октоудаас эхлэх хэрэгтэй гэдэг тактикаа барайл. Октоудын хайрыг өстэй амар тэр орж ирсэн чи ярьчих юм уу? Ярьж болно шүү. Тэгээд юу тэр доги дөнгөж ирээл бид нэр ангаараа зугаалханд яваал тэгэхэд бол одоо нөгөө бандар чинь ингээл бүгдээрээ саксмакс тоглоол ингээл бүх хөөгөл явчихж байгаа байхгүй. Тэгтэл октод ингээл нөгөө төмс өмсөө айлгаад хоол ундаа бэлдээл. Тэгт чи эн чинь төлөнд яваад. Би усанд яваад ирэхгүй. Би төлөнд яваад. Тэгээд ус тэгвэл би яваад ирэгээл. Тэгэл энэ ногоог ч арилгацаад игээл. Хаана ажиллаад бүгдийг хийгээл тэгсээр байгаад октодын хайрыг татаад бүгд догийг хайртай болоод. Тэгтээ тэр ногоо арилгадаг чинь бас тэр үеийн чи бас нэг тийм нэг октодын хайр татах биш. Ер нь одоо ч гэсэн би одоо ч гэсэн тийм ер нь бол одоо манай ингийн одоо бид нар ингээд ийшээ тийшээ ажиллаар ч явна тий. Тэгээд амрал зугаалгаар ч явна. Тийм үед бол нэр манай ингийн октод яг үнийхлээд бол үнэхээр жаргадаг гэх юм уу та. Ерөөсө галтгоонд олоо сууж тий. Ерөөсө галтгоонд оролцдоггүй идэж уух хоолоонд одоо тий тийм юмнууд оролцохгүй. Манай ирчүүд бүгдээрээ хоолоо хийдэг. Манай гармаад доги хоёр бол ялангуяа бүрстэ хамгийн гоё хоол хийдэг. Одоо яг одооны хор ер нь бол сэтгэл санаа бүх юм одоо ч гэсэн бид нар яг нэг анги хэвээрээ тухайн үед ямар байсан тэр айс зан бүх юм хэвээрээ биений пропорцийн хувьд зарим нэгэн жоохон нарийнс хөргсөх юм байсан. Одоо энэ арын зурган дээр гарч байгаа бид нар яг л нэг тэрсгэл 4 найзууд 3 найзууд ингээд 6 хост нэлээ өргөссөн юм биш үү? Надаас бусдна. Би энэ хүнийг юу хэлэх гээд байгааг ойлгож байна. Та нар ч гэсэн анги хамт олон ямар нэг юм бид нар болохоор энэ талын чиглэлийг ч гэсэн хамтраад ингээд юм хийн бүтээн гэсэн хүсэл эрмэлзэл мөрөөдлөөрөө ингээд явж байгаа байхгүй юу? Энэ мэн биелж байгаа. Та нар ч гэсэн ямар нэгэн өөрснийхөө нийлэх тийм гоё ажил ямар нэгэн тийм мөрөөдөлтэй байгаараа гэж би хэлэх гээд байна. Хизээ нэгэн цагт биелдэг юм мөрөөдөл. Одоо энэ урилга байна шүү дээ. Энэ яг ямар жүжигний урилга вэ? Сая гарсан те. Энэ манай дипломын ажил. Манай оюутан одоо энэ голын чинь биш шүү дээ. Сая голын хүүхэд шүү дээ. Энэ дог яах нь шүү дээ.
Тэгээ түрүү хэлж шүү дээ энэ их ховор зургнууд явж байна л да. Өнөөдөр гармаа асын зургуудыг авчирсанд баярлалаа. Хуучны гой дурсамжууд сэргээж байна. Элдв зураг гэж анаас харагдаж байна. Тэгэхээр одоо энэ хошин урлагийн маш олон тоглолтуудын баг үнд суурийг тавьсан гэж хэлж болохоор элдв зураг гэдэг одоо алдарт ашгүй жанчид орж нарын одоо арт түмэнд үргэлдэг байсан тэр хошин хөтөлбөрт манай ангийнхан сүүлийн 3-4 жилд нь оролцож одоо олонний хэсэгт ч гэсэн гарч явсандаа одоо бодоход их баяралтай юм бахархтай. Тэгээ тэр одоо энэ хуушур бол их алдартай. Жишээ нь оюутан хүн л болсон хуушур яаж идэх вэ те. Бид нар яг тэр үеэд дурсаа зүгээр наргаад идсэн байхгүй. Оюутан хуушур яаж идэх юм мэднэ үст. Ингээ хизээч ингээ цэмбигээл гоё иддэг байхгүй. Бид нар чинь цаг нартай тоош ирхэн дээр асууж ярьж байгаа. Нэгийг идчих нь нөгөөдхийгээ сэвжээдэг баг. Эндээ идчих эндээ сэвжээдэг баг. Тэгээд ерөөсөө тэр бол хамт олон ангиараа байх нь л нэр хідэн охин байсан юм бэ? Манай анги охтууд их цөөхөнтэй байсан. Тэгээ яг төгсгöd бол яг 5 охин төгссөн. Тэр 5 сая энэ уран бүтээлд оролцсон. Бүгд 100% орсон. Тэгээд гарын 5% гэж бүгдэндээ өөрсдөө ингээд би тэр хуруу би энэ хуруу гэдэг. Чи ямар хуруу байсан? Би бол нөгөө тэр чинь нөгөө биений пропорцаараа нэрлэдэг байсан байхгүй. Өндөр. Тэгээд хакки хуруу байсан. Тэгээд нөгөө юу яа охтууд маань ингээд бид нар нөгөө 10 хэдүүлээ. Тэгэхээр тэгээд юу гэдэгсэхгүй манай ангийн хүүхдүүд нэг нь 10 хүний дайтай гэлт би нэг ойлаг үнэлдэг хурцлалдаг. Тэгэл 10-аа нийлээ цөмрөө 100 хүний дайтай 100 хүний ажлын минь гээл те. Тэгэл яг л нэг тэр нөгөө гоё дэврүүн гоё бодол маань бас яг кинонд дэр бас яг хэрэгцсэн л дээ. Яг нэг хүн бол нэг хүний ажил шүү дээ. Маш олон хүний ажил хийж исэн. Тэгээд ингээд оюутан цагийн дурсамж гэвэл маш олон. Тэр тусмаа одоо юу гэдэг одоо яг бид нартай хамт байхгүй ч гэсэн одоо телевизээр үзээ сууж байгаа манай ангийнхан бас байгаа. Тэр ангийнхан маань бол үнэхээр одоо бид нар үнэхээр найс нөхөрлөл гэж юу юм те. Тэр бүхэн ингээд цаг хугацаанд өнгөрөх тусам тэрний үн цэн бол илүү их тодордог. Тэр үн цэнийг өнөөдөр бид нар мэдрээд хамтдаа уран бүтээл хийгээ. Тэр уран бүтээлийн ард гараад тэгээ багштайгаа хамтарч ажиллаад ингээд сууж байгаадаа би үнэхээр найзуудаараа ангийнхнаараа бахархаж байгаа. Тэгээд энэ ажлыг бол манай доогийн эхлүүлсэн. Доогидоо бас тусгаалan бас баяр хүрмээр байгаа. Бид нар мөрөөдөд яваад байсан боловч яг энэ мөрөөдлийг эхлүүлэх боломжийг бол манай доогийн гаргасан. Яагаад тэгэхээр бид нар ингээл ер нь уулзахтаа ингээл энэ тентхийн зохиол судлаал те зохиол уншлаг зохиолоо судлаал уншаад уншлаг хийдэг байсан боловч тэр болгон таалагдахгүй ингээд дийлэх олонхын санал авахгүй те тийм тохиолдлууд их байдаг байсан. Тэгээд сүүлд яг энэ хязгааргүй кино зохиолыг бол манай доогийн авцраад уншаад ихэнх хүмүүс таалагдаад тэгээд энэ киног хийх болох. Яагаад ингээ яг гэрэлт медиа гэсэн юм групп юу нэртэй нэрийг өгсөн бэ? Энэ бол бидний сэтгэл зүрхэнд дасж исэн гэрэл гэгээ бол уран бүтээлийг сайхан хийх юмсан. Энэ хорвоод нэг амьдрсных сайн бүтээл үлдээх юмсан. Өр хөөгттэй тухайн нийгэмдээ магадгүй дараагийн 100-да дурсагдах юм билүү. Хүн бол тийм гоё том мөрөөдөлтэй байх хэрэгтэй гэж бид нар боддог. Тэгээд урлаг соёл гэдэг маань нийгмээ өөрөө урд нь дагуулж явдаг, гэрэлтүүлж явдаг, соёл хүмүүжлэр урагшин чирж явдаг учраас бид нэр өөрсдөө тэр урлаг соёл гэдэг том зүйлийг өөрсдийнхөө одоо биеэр бамбар болж дөрөлзүүлж энэ бүх хүмүүсийг гэрэлтүүлж гоё гэгээлэг хүмүүсийг юмыг хардаг үздэг байгаасаа тийм гоё мэдрэмжийг бидний хүсэж байгаа тэр мэдрэмжийг бусд хүмүүс авдаг байгаасаа бид нар тэрнийхээ нэгэн ч гэсэн одоо гэрлэн байж та бүгдийг гэрэлтүүлье гэдэг тийм хүсэл эрмэлзлээр гэрэлт медиа групп гэж байгуулсан. Групп гэдэг маань бас л бид нар холыг харсан тийм зүйл. Групп гэхээр л маш олон охин компанитай байдаг ч гэдэг юм уу. Түрүүн хэлсэн бид нар ангиа төгсөөд одоо 11 жилийн дараа нэгдэж байна. Энэ хооронд бид нар тусдаа бүгдийн салбартаа ажиллаж исэн байхгүй. Тэгэхээр одоо жүжигчнийхээ хамгийн өндөр карьерч гэдэг юм уу Цэнд Авишман өнгөрсөн жилд Гигэмоса наадмын шилдэг эмэгтэй дүрийг авлаа. Пужаман ТV студийн орон сайхны алба за одоо фантастик студийн захирал ингээд манай энэ 10 хэдэн хүүхдүүд бүгд өөрийн гэсэн одоо entertainment студийг ажилуулдаг тухайн салбартаа бүгдээрээ бас л одоо хүчтэй өрсөлдөгчтэй нэг тэр энэ болгон маань нэгдээд ирэхээр 10 хэдэн студ продакшнууд нэгдэж ирэхээр групп гэдэг утгыг бид нар бас өөрсдөө үүсгэж байгаа. Тэгээд зөвхөн жүжигчин биш, найруулагч, зураач ингээд төрөл бүрийн мэрэгчлэтнүүд байдаг. Энэ групп маань цаашдаа юу ихэ гэхээр кино болвол бидний
зайлшгүй нэг том салбар. Бид нар одоо сайн кино үйлдвэрлэхийг бодож байна, сайн кино бүтээхийг бодож байна. Үүний хажуугаар бид нар тайзны урлаг хийн, дэлгэцийн ягаад тэгэхээр бүгдээрээ телевизийн ажилчид одоо тэр нэгэн жил одоо бид бүгдээрээ бид хамтдаа Монгол телевизэд шинэхэн боловсон өчнүүд очиод шижигнүүлж исэн үе санагдаж байна гэдэг шиг одоо бид нар ч гэсэн эргээд энэ телевизийнхаа салбарт өчтэй том нэвтрүүлгүүдийг хийнэ. Тэгээд дашран төлөхөд нандайда бас баяр хүргэе. Тэр үед бид нар шинэхэн залуучууд ажиллаж байсан бол өнөөдөр маш олон 100 дугаарыг хийж хүмүүсийг байлдан дагуулсан Монголын топ ток шоунуудын хүчирхэг шоуны нэг болж чадсанд нь бүгдээрээ баяр хүргэе нандайдаа. Баярлалаа. Сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Пүүжахаас асуулт асуух гэсэн юм аа. Тэгээд амьдрал дээр найруулагч Пүүжэ тэгээ кинод сэтгүүлч золоо тий. Жаргалын дүртээсэн. Тэгээд энэ хоёрын ялгаа юунд байсан бэ? Хамгийн том ялгаа нь камерны ард зогсох, урд зогсох хоёр л байлаа. Би өөрөө дандаа камерны ард зогсдог хүн байхгүй юу? Би өөрөө нэг банк хэлдэг байхгүй. Би камерны ард зогсож явах ёстой хүн камерны урд загнуулаад ингээд бодоо зогсох надад үнэхээр хэцүү байсан байхгүй юу? Би телевизийн найруулагч болохоор тэр талаараа л ингээд боддог юм. Кино гэдэг бол надад маш их хол байсан. Тэгээд сэтгүүлч гэдэг бол өөрөө маш том ертөнц. Сэтгүүлч нарыг би бас хайрладаг байхгүй. Яг л тэр олон сэтгүүлч найзууд маань ТV-ст байхад би гарч чадахгүй байна, намайг зодох гээд байна. Би харж чадахгүй байна гэд тийм юм би зөндөө харж ирсэн. Яг энэ кинонд дээр бол энэ байтугай юм гарахад хүн давдаг юм байна. Би тэгээд сэтгүүлч найз нарыг та нар ямар лайтай мэрэгжил сонгосон бэ гэдэг. Чи лайтай талаас нь харж байна. Энэ бол гой мөртлөө амар мэрэгжил байхгүй юу гэл. Тэр надад хэцүү байсан. Мэдхгүй анзаардаггүй байсан юм а. Яг өөрөө тэр кинон дээрээс. Энэ дээр би түрүүн хэлсэн те. Би дүр бүтээсэн тэр хэлж чадахгүй. Энэ кинон дээр багш маань надад маш том чигийг өгсөн. Энэ хамт олон маань надад маш их хайрыг дэвсэж, надад маш их тусдсан болсон болохоор энэ кино маань ийм мэрэгжлийн өндөр түвшинд болсон байгаа. Өөрийн хувьд хүний зан характераас хэр их өөр зан характер бүтээвэ? Тэсэн. Ер нь бол огт өөр. Хүн харахаар хараа. Ийм томоотой юм шиг заяа. Тэгээд дахиад нэг харахаар бүр галзуу солиотой юм шиг. Зүгээр ер нь бол ийм л хүн гэж бодож байна. За ярилцлага төр завсарлаа. Одоо бид үзэгчдэдтэй зар сурчлагаа хүргэнэ. Үүний өмнө мэдээлэл хүргэхэд манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр Апууд Цэвэрус ажиллаж байгаа. За ингээ хэсэг хугацааны сурчлагын дараа эрг уулзцгаая. 2013 оны 8 дугаар сарын 1-ээс эхлэн Улаанбаатар, Бангкок, Улаанбаатар чиглэлд нислэгийн тоогоо нэмэгдүүлж 7 хоног бүрийн пүрэв нэм гаргуудад тогтмол шууд нислэг хийж эхэллээ. Хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Эйр. Хай дурлын амт бодлоос гардаггүй тэр ламт Бидний хийх дуртай сонирхдаг зүйлс амьдралыг илүү идэвхтэй, жаргалтай болгодог. Идэвхтэй амьдралын амт Пүүта актив. Жетийн тухай товчхондоо хэлэхэд чанартай сургалт, чадварлаг багш нар тухлаг орчинтай. Тэд биднийг бас чамааг амжилтанд хүрэхийн тулд бүхнийг хийдэг. Сургалтын хөтөлбөр Камбрижээр апдейт хийгдсэн. Жетэд сурч байгаа нь миний амьдралаа хийсэн том алхмууд юм. Ерөнхий анги IBT төвлийн ангуудаа эсрэг тавьж эхэллээ. Jet School of English. Golden Gym Fitness клуб 2014 оны анхны жин хасалтын уралдааныг 2 салбартаа зэрэг зарж эхэллээ. Урт наслахыг хүсдэг, улам ихийг бүтээхийг эрмэлздэг. Насхүйс мэдлэг боловсрол өндөр нам харгалцахгүйгээр хүн бүр уралдаанд оролцож, илүүдл жингээ хасч, өөртөө итгэлтэй амьдрцгаая. Илүүдл жингээ илүү хайсан нь энэ машины эзэн болно. Зөв альбар цогц фильтр таны нэрийн хуудас. Таны нэрийн хуудас Golden Gym Fitness Club. $2013 оны 8 дугаар сарын 1-ээс эхлэн Улаанбаатар, Бангкок, Улаанбаатар чиглэлд нислэгийн тоогоо нэмэгдүүлж 7 хоног бүрийн пүрэв нэм гаргуудад тогтмол шууд нислэг хийж эхэллээ.
Хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Эйр. Бодлоос гардаггүй тэр ламт. Бидний хайр дурлал, гэр бүл, амьдралыг илүү идэвхтэй, жаргалтай болгодог. Идэвхтэй амьдралын амт Fruta Active. Жетийн тухай товчхондоо хэлэхэд чанартай сургалт, чадварлаг багш нар тухлаг орчинтай. Тэд биднийг бас чамааг амжилтанд хүрэхийн тулд бүхнийг хийдэг. Сургалтын хөтөлбөр Cambridge-ээр апдейт хийгдсэн. Jet-д сурч байгаа нь миний амьдралаа хийсэн том алхмуудын ерөнхий анги IBT TOEFL ангуудаа эсрэг тавьж эхэллээ. Jet School of English. Golden Gym Fitness Club 2014 оны анхны жин хасалтын уралдааныг 2 салбартаа зэрэг зарж эхэллээ. Урт наслахыг хүсдэг, улам ихийг бүтээхийг эрмэлздэг. Насхүйс мэдлэг боловсрол өндөр нам харгалцахгүйгээр хүн бүр уралдаанд оролцож, илүүдл жингээ хасч, өөртөө итгэлтэй амьдрцгаая. Илүүдл жингээ илүү хайсан нь энэ машины эзэн болно. Зөв альбар цогц фильтр таны нэрийн хуудас. Таны нэрийн хуудас Golden Gym Fitness Club. оны 8 дугаар сарын 1-ээс эхлэн Улаанбаатар, Бангкок, Улаанбаатар чиглэлд нислэгийн тоогоо нэмэгдүүлж 7 хоног бүрийн пүрэв нэм гаргуудад тогтмол шууд нислэг хийж эхэллээ. Хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Эйр. Сайн бацгаанаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энд ирсэндээ маш баяртай байна. Тэгээд аюушигчаас гэрэлт медиа групптэй байх юм уу? ТV коктейлд үргэлжлүүлээд ажиллах уу? За нэрээ хүмүүс бас гайхаж магадгүй тий. Хамтлагаасаа гараад энд гэрэлт медиа группт ажиллаад байгаа мууч гэж бодож иж магадгүй. Юу л да ерөнхийдөө бол хослуулна л гэж бодож байна. Миний бодлоор мэдээж хэрэг би хамтлагийнхантайгаа ажиллаад олон жил болсон бас л төгснөөс хойш бас бид нэр 10 хэдэн жилийн дараа уулзж байна гэдэг шиг би бас сургуулаа төгсөөл хамтлагийнхантайгаа нийлээд 10 хэдэн жил бас л нэвтрүүлгээ хийгээд тэгээд бас 10 хэдэн жил амьдэрсэн байна шүү дээ. Бас уран бүтээлийн маш олон уран бүтээлтэй болсон. Тэгээ мэдээж хэрэг найзуудтайгаа бүгд хамтдаа байна. ТV коктейлтэй байгаа. Одоо ч байсаар байгаа. Тэгээд манай удахгүй бас бид нэр хамтлагийнхаа шинэ уран бүтээлээр та бүхэнтэй бас гоё бэлэг барина. Тэгээд мэдээж хэрэг уран бүтээлтэй гэрэл медиа групптэй одоо бусад цагаараа боломжоор тэгэл бүгдийг хослуулна л гэж бодож байгаа шүү дээ. Ер нь яг группийн онцлог нь юу юм бэ? Группийн гишүүд бүгд тус тусдаа өөр өөрийн гэсэн ажил юутай алба хашиж байна бас. Одоо манай Пүүжи гэхэд Фантасиа студ гэдэг өөрөө студтэй. За би бас өөрөө баримт киноны чиглэлээр бас студтэй байна. Тэр ажлууд бол тэндээ явдгаараа явна. Гэрэлт медиа групп бол ангийн нөгөө тэр мөрөөдөл, хүсэл мөрөөдөл тэр мөнхийн нөгөө зорилго болцсон учраас энэ анги одоо нөгөө бид нар 5 жилийн дараа 10 жилийн дараа одоо тэгэл өтөлсөн ч байсан нөгөө хамтаараа юм хийх юмаа бол хамтаараа хийгээл явж байна. Нөгөө тус тусын хариалагдах газар бол хариалагдгаараа байж лээ. Тийм болохоор бид нар бас групп гэж айгу итгэлтэй нэрлээд байгаа байхгүй юу? Юу вэ гэвэл бид нар шаардлагатай бол энэ гишүүдийнхээ тэр компани студ бүгдийн ажиллуулж байна ингээд тий гэрэлт медиад бол бүгд яг дагвар компани шиг ажиллаж байгаа. Одоо жишээ нь манад 2 хэвлэлийн компани байна. Манай группд хариалагдаж мэдээж манай гишүүдийн л бизнес л дээ. Тийм гэхдээ энэ группийн гишүүн бол бизнесээ аваад орж ирж байгаа юм шиг нэг бодлын нөгөө бодлын өргөжж байгаа юм шиг тийм иймэрхүү маягтай явж байгаа. За баярлалаа. Тэгээд амралтын өдөр өнөөдөр бид нараас сайхан инээдгүүртэй сайхан яриад дэлгэглээ. Бас нэгэн шин дууг одоо хамгийн анхны сонсогчт нь боллоо. Тэгээд цаг харамсалтай дууссан байна. Тэг өнөөдрийнхээ ярилцлагыг өндөрлөё бүгдээрээ. За тэгээд зочиддоо би одоо Английн алдарт хоккей сэтгүүлийг албан ёсоор Монголд оруулж иж энэхүү сэтгүүл маань албан ёсны эрхтэйгээр Монголд хэвлэгдэн гарсан байгаа. Тэгээ би сэтгүүл зүйн салбарт ажилладаг хүн, сэтгүүл зүйн салбарынхаа сэтгүүлчдийг бас их дэмжиж ажилладаг. Тэгээ хоккей сэтгүүлийн 2 дахь дугаарыг та бүхэндээ бэлэг олгоо өгч байна. Тэгээд өчигдөр оройхон би бас энэ сэтгүүлээ хүлээж аваад уншлаа. Манай Олимпийн авраг Төвшин Баяр маань үнэхээр сайхан ярилцлага өгсөн байна. Тэгээд
хань ижил, гэр бүлийнхаа тухай, халуун татныг сайхан ярьцлаг та бүхэн энэ удаагийн хоккей сэтгүүлээс бас унших боломжтой шүү гэдгийг хэлэхэд таатай байна. Дэлхийн одоо 60 гаруй улсад худалдаалагддаг хоккей сэтгүүл 20 гаруй хил дээр хэвлэгддэг ийм сэтгүүл байгаа шүү. Хоккей сэтгүүл ямар болондоо баярлалаа. Манайх ер нь дэлхийдээ зэрэг л уншиж штэ. Харин дэлхийдээ зэрэг мэдээлэл авч байна. Дээрээс нь одоо гарын ийм бяцхан бэлгүүд бэлдсэн. Энэ маань болохоор эрүүл хэрэглээ Илмой гэдэг салфетик байгаа шүү. Одоо машиндаа бас нэвтрүүлгийн туршид надад их ойрхон санагдсан. Хэрэглээ болсон. Би ч одоо нулимс ойрхон хүн шүү. Салфетик гэдэг маань бид бүхний өдөр тутмын заашгүй хэрэглээ болсон. Машиндаач, ажилдаач гэ байнга хэрэглээ болцсон зүйлтэй. Тэгээд өнөөдөр миний бэлгэлж байгаа энэ бэлэг бол зүгээр нэг салфетик биш, их онцлогтой, эрүүл мэндэд ээлтэй, үнэхээр энгийн хэрэглээ бол яа харахгүй Илмой. Яагаад тэгэхээр энэ хүү салфетик нь одоо 100% байгалийн гаралтай, ахин боловсруулагдаагүй одоо цэвэр 100% байгалийн гаралтай цаасаар хийгддэг. За дээд зэрэглэлийн цаастай, хувцас сэдлэлд наалддаггүй. Тэгээд өдөр тутмын хэрэглээнд зориулсан хэрэглэхэд маш хялбар. Тэгээ яг одоо энэ миний барьсан байгаа нь болохоор одоо бага зэргийн юм чихтэй тэгээд харшил бий болгодгүйгээр их давуу талтай. Одоо сүүлийн үед одоо хүмүүс маань харшил гэж их асуудалтай болчоод байгаа. Тэгвэл энэ цаасыг хэрэгжилж байгаа үед одоо харшил үүсэхгүй гэдгийг одоо баталгаатай хэлэх юм боломжтой юм байлаа. Тэгээ Японд үйлдвэрлэсэн. Японы Илмой брендийн Монголд албан ёсны борлуулагчаар нь Замбала дэлгүүр ажилладаг. Тэгэхээр та бүхний байнгын хэрэглээ цаашдаа Илмой болох болтугай. Тэгээ зам болон Замбалаад хүргэдэг. Та бүхэн Замбалаг зориод энэхүү Илмой брендээс авах боломжтой шүү. Тэгээд уран бүтээлд нь өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Гэрэлт медиа группийг Нандэ ток шоунд хурж оролцуулсан танд болон танаа нийт хамт олонд группийнхаа зүгээс, кино группийнхаа зүгээс баярлалаа илэрхийлье. Ингээд тун удахгүй үзэгчтэйгээ театруудаараа хязгааргүй юмэг уран сайхны киногаараа бүгдээ хамтдаа уулзъя. Бид нар та бүхэнд өөрсдийнхөө бүтээлийг, уран бүтээлээ тайлагнахаар Тэсэн ядан хүлээж байна, сэтгэл догдолж байна. Тэгээд нээлтийн тэсэн ядан хүлээж байна. Арт өмнөхөө өмнө нандагаа өрье. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Өнөөдрийн маань нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Эх 7 хоногт уулзъя. Түр баяртай. Намрын шаргал навсэт хэлт хийсэ. Нэг л мэдхэд дэлхий ээжийг хуучин. Тэмэл нандин алтан шаргал үлраа. Хүн бүхний дэргэд амжилт орхон. Уулын цагаан